За өнөөдрийн мэндийг хүргэе. А ер нь маш чухал одоо түүхэн шийдвэр гэж одоо бид нар хэлцэж байна. За энэ шийдвэр бол үнэхээр одоо өнөөгийн одоо энэ тэгш бус байдал, зайвлгал хэл ахуул, баян ядуугийн ялгаа зэрэг энэ одоо асуудлуудыг бол гал унтраах байдлаар өнөөдөр одоо засч а яг одоо үнэн бодит байдлаас бол зүхтэж ирсэн ийм одоо тогтсон хим маягийг бол засах ийм одоо нөхцөл байдал үүсэх юм байна. За нөгөөтэйгөр улс орны урт хугацааны бодлого хөтөлбөр за тэр дундаа бол шинжилгээлтийн бодлогыг хэрэгжүүлэх бол улс төрийн одоо том шийдвэр гэж бол одоо харж байна. За өнгөрсөн хугацаанд энэ жижиг тойргоос ер нь цөөн хэдэн сонгогчдыг одоо худалж авах замаар одоо луурдаж гарч ирэх ч юм уу эсвэл гарч ирсэн гишүүд нь одоо сайд ерөнхий сайд дарга нар болоод тийм ээ одоо аймагт илтэд одоо асар их төсвийн хөрөнгө оруулалт одоо хуваарлах ч юм уу ингэж одоо зөвхөн одоо улс орныг бүхэлд нь ингээд харах биш ер нь одоо энэ жалгыг тордох байдлаар одоо явж ирсэн 30 жилийн буруу жишг энэ туршлага болоод ер нь үндсэндээ бол халах цаг болсон гэж бол үзэж байгаа. За нөгөөдөөгөр энэ тогтоолыг дагаад бол сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт орж ирэх байх. А өмнө нь бас миний биеийн улс төрийн намуудын тухай хууль за мөн сонгуулийн тухай хуульд бол бас одоо хилцэгээр энэ асуудлыг бол дэвшүүлж байсан. Тухайлбал улс төрийн намууд бол нэр дэвшгэвшгчдэд тавих одоо босхийг бол өндөрсгөх асуудлын талаар. Өөрөөр хэлэх юм бол улсын хурлын ёс зүйгүй одоо нөхцөл одоо нөхдүүдээс болоод өнөөдөр иргэдээс иргэдийн одоо энэ төр дэтгэх ихтгэл бол алдарч байгаа ийм одоо байдал бол одоо газар авсан. За бас нэг одоо улсын хурлд анзаарагдаад байгаа асуудал бол энэ санхүүгийн эрхчлөөнд хүрсэн байх асуудал бол их чухал юм байна гэж бол ойлгож байгаа. Ер нь Монгол Ардын зүүр өгөн бид засаад гэрээ зас, гэрээ засаа төрөө засаа гэдэг. Аа гэхдээ энэ гэрээ байтугай одоо зарим нь биеж засаагүй, зас чадаагүй нөхдүүд ёсортгууны одоо доголдлоосо болоод бүдэрч байна. Төрөө засна гэж орж ирээд одоо гэрээ засах гэд улаан цайм одоо өлөнтөөд цөлмөөд тийм ээ өнөөдөр ч хүртэл одоо энэ жидүү боловсралтын одоо сан хөгжлийн банкын нүүрсний гихмэд одоо ард иргэдийн боломжийг хулгайсан асуудлаа өнөөдөр ч бид нар одоо шийдвэрлэж чадаагүй ийм л одоо байдалтай. Тийм учраас энэ улс төрийн намууд өндөр хариуцлагатай, ёс зүйтэй, төр дэтгэх итгэлийг одоо сэргийх хэрэгтэй байна. Улс орон хүн ардаа хөгжилд хөтлөх ийм одоо хүмүүсийг одоо нэр дэвшүүлж нэг дэвшүүлэх нь бол үнэн цагийн одоо зүй ёсны шаардлага болоод байгааг бол одоо анхаархан зүйтэй байна. За би энэ инхол дараагаас нэг зүйлийг асууя. Энэ тойргийн одоо энэ жагсаалттай холбоотойгоор одоо асуудлыг нэг мөр одоо шийдэх нь зөв байсан юм биш үү? Энэ жагсаалтын одоо асуудлыг бол цуг одоо энэ тойргийн асуудалтай оруулж ирэх нь бас зөв байсан юм биш үү? Энэ талаар ер нь одоо ямар ойлголттой асуудал байна? Хариулт авъя. За мэнчлэгээ төвшүүлээ. Улсын хурлын гишүүн Нямагийн инх болтой урилгаар хустай